За, Сүрэг тарган сайхан уйлж байна уу та? Сайхан уйлж байна, сайхан уйлж байна өө. Сайхан сайхан уйлж байна. Монголоо тойрол. Аа, Монгол орноо ингээд тойроод. Тойрол ски туурагт нэвтрүүлгээр тэгэл. Аа, үнэн гоё. Хийгээл яваал энэ дүүнэ. Үнэн гоё нэвтрүүлэг тэр таны ёстой би харсан. Үзэж байна та. Үзэж байна. Үнэн гоё нэвтрүүлэг хийсэн байдаг. Ард түмэнд таалагдчиад одоо тэгээд одоо болоо та тэгээд. Ард түмэнд таалагдан ёстой үнэн гоё нэвтрүүлэг гэж би. За, баярлалаа танд бас. Энэ олон нэвтрүүлгийг бас хийх гэж олон бас компаниудынхаа ард иргэдийнхаа сайхан буянаар хүн болгон сайхан эрвт эрвэхээр сайхан туслалцааг үзүүлж хамтарч одоо хийж байна. Тэгээд ганц одоо миний хүч гэж одоо юу байх вэ? Монгол орноор ингээд тэгээд туурагтан тэр нэвтрүүлгийг ёстой хүн буйган одоо тэрний чинь сонирхож хардаг. Үнэн гоё сайхан одоо хүний чинь одоо жинхэнэ амьдралсан одоо тэр газарт нь очиад тэр хүмүүстэй аж амьдрал бүх юмтай танилцсан үнэн сайхан нэвтрүүлэг хийж явдаг чинь би одоо сайн харж их сонирхож баярладаг. Нэг газар очихоор буцаад ирмээр сэтгэл төрөх юм байлээ. Тэгэн. За, хүмүүн одоо манад ингээд өвөл очихоор хавар одоос ийм юм болдог шүү дээ гэл тэр нэг өхчүүд хэлэхээр буцаал хавар нь очимоор тэгэхээр Монголын өвсөө дуусахгүй юм байлээ. Дуусахгүй. Тэгээ дөрвөн улирлаараа өөр дахиад нэг газар очиж за манай одоо Ховд аймаг чинь одоо усан дээр ингээд цэцэг ургадаг шүү дээ гэл юм бол нээрээ л тэрийг үз үзмээр санагдал ингээд ерөөсө зогсохгүй юм байна. Тэгээ яг одоо тэгээ гэрт одоо ингээд байж байхаар Монгол эх орноо гэрээ хийж Монголын ард түмнийг элэгт нэгт ах дүүшгээ санаж одоо ингэж дүүрнүүдэд тойрч явдаг. Оо, сайхан нэвтрүүлэг би харсан юм. За, сайн байна уу та? Сайн сайн байна уу? За, сайхан үүлжиж гэнэ үү? Оо, сайхан үүлжиж байна. Та нар сайн явцгаая байна. Сайн явж байна оо, сайхан үүлжиж байна. Гадаа ажил ихтэй л байгаа даа нөө. Зочид ихтэй байна уу? Аа, ихтэй байна уу? 2 3 гадаадууд явж явах шиг байна тий. Тийм байна. Аа. Би тэгэхээр сайн. Аа, сайн сайн. Бидний зорилго чинь одоо ерөөсөө ингээд дөрвөн улирлын ялгаа гэж байгаа. Тэгнь. Зундаа ямар хоол цай, ямар нүд байдгийг, намар нь ямар байдгийг энэ удаа би өвөл ирж байна. Тэгэхээр зуны цаг үед нь дахин уулзах ерөөлийг бас тавьж байна бас. Амны бэлгээрээ байдаг шүү дээ хүн. Яг яг. Энийг бол олон хөгшчүүд надад бас хэлж энэ үгэнд бас нэг утга байх шүү гэж би бодсон. Дахин ирээрэй миний хүү, дахин уулзах ерөөлийг тавья гэдэг чинь сэтгэлээс гарсан үг бол юмд хүрч л байдаг тийм ээ. Тийм ээ. Ер нь бол бид нар чинь өөрсдийнх нь амаараа л амнасаа л болоод байдаг юм биш үү? Бүх юм амнаас. Тэ. Сайхан юм яриад болчихгоо ботел явчихдаг сайн бодоод байвал. Муу юм бодоод өөрөө тэрийг ороосоргол өөрөө орогчдөг. Өвдөрж энэ Монгол гэр шиг дээвэр туургаж байх уу? Байхгүй. Ерөөсөө брезент. Брезент. Дарахгүй. Байхгүй. Таад бол дарахгүй. Дарахгүй. Би одоо таны ажил үснээ дээлтэй ингээд зогсчихсон. За, энэ сайхан нутаг бол таны сайхан төрсөн нутаг. Насаараа л одоо энэ тайгаа малаад байсан. Ааха. Цаа буугаа одоо ингээд ирэхээр нь хаших уу? Өө, цаа буугаа бас хашаа гэд барина тий. Хашаа нь одоо тэр. Тэр хашаа. Өвөлжөө мөвөлжөө гэд барихгүй шүү дээ тийм ээ. Тийм байхгүй. Байх. Энэ зуны цаг үед одоо бас халууцах уу? Халууцсан тэгээ нөгөө бүр холуу. Энэ зэрэгэд одоо өндөр сэрүүн мөнх цастай сарьдаг ороогоо нүүдэг учир маань. Тэгэхээр чинь мөнх цастай сарьдаг руугаа гэхээр чинь нэлээд хол явах уу? Хол явна. Өвлөөс илүү хол явах юм биш тий. Тийм, энэ өвөлжөө хамгийн ойр. Тэр хол явна. Одоо төлөх үе нь одоо хэдэн сард байна? 5 сард 5 сар 4 5 нэг яри юм уу. Тэр үед чи одоо тэгээд нөгөө тугал монгол нь бас хинзэрчих гээд хамаагүй бас ойртгүй гэсэн тий. Хүн орждоггүй юм тийм ясаа төл тавь. Аа. Ер нь тэгэл одоо уналга муналганд яхад бас сургаж мургаж авдаг байх та. Тийм, сургаж авна. Бөөлгөж молгих үү? Аа, зарим нь бөөлжинө ааштай нь байна, номхон байна, янз янз л байна. Манд мал сулснаас хойш. Мал сууснаас. Одоо энд одоо бид нар машин ирээд ирдэг болж баярсан байна. Машин ирдэггүй байхад цаг үед ер нь сум руугаа бас л гурил будаа гэж цаагаар ордог байсан тэр үед. Бидний тэр үед чинь одоо цаагаараа л ордог байсан. Одоо нийгэм маань хөгжиж утас сервис тэ болоод одоо тэр тийм биш үед бид нар эндээс чинь одоо цаагаар орж нэг идиш хангамжаа цагаан нуураас Аа. цаагаараа ачиж авдаг байсан. Аа. Нэг цаанд ер нь одоо ачааны даац хэдэн За нэг 50 60 ачиж. 50 60 бол тий.. 225 шуудай гурлаа ганцлаа ачиж чинь. Аа. За, энэ айлууд нь одоо ингээд таруу байдаг юм уу тий? Өө ингээд таруу одоо ингээд тойроод тэр захаасахаар одоо дийшээ ингээд энэ замаар өгсөд тойроод ингээд энэ дээгүүр энэ модны дэвсгэр байгаа. Оо, зөв. Ингээд тэр хүртэл айлууд байгаа. Аа. Энэ тайгынхаа, энэ гүн ойгийнхаа та одоо хаана юу байгаа гэдэг бүр сайн мэднэ. Өө, мэднэ. Тайгад ер нь амьдрахад журам бас байгаа байх тий бас. Аа, ингээд одоо энэ байгальтайгаа л харьц яваад байгальтай одоо зөв харьцах. Зөв харьцах, гал түймэр тавихгүй, ус юугаа одоо хэрдүүлэхгүй одоо бас данчил байна уу? Бас энийгээ та хэд маань ингээд нөгөө байгаль уул усаа бас эзэн болоод бас хараад байна шүү дээ. Хамгаалж байна. Тийм, хамгаалж байна. Тийм л байгаа юм чинь одоо. Аялагч нар ирээд л. Аялагч нар ирж байгаа. Одоо байшинд амрах уу? Аялагч нар урцанд. Өө, зарим нь одоо байшинд амарна, зарим нь урцанд, зарим нь тэгээд буцаад явчихна дөө. Ер нь нэг урц нь хэдэн төгрөг байх вэ? Аа, нэг одоо нэг 20 25-аас одоо 30. 25-аас 30. Тийм. Энэ үүгээрээ тэгэл одоо нөгөө бас Аа, бас амьдралдаа амьдралдаа зөв шүү дээ одоо яг үнэ. Тийм. Би одоо нөгөө хөдөө одоо энгийн малчин айлууд байдаг шүү дээ. Аа. Тэд нар маань бас ингээд нөгөө бас гэрийнхээ гадаа бас ингээд тийм ээ нэг илүү гэр бариад Аа. ор тавьчвал зүгээр юм бол гэж боддог. Оо, яг тэр чинь одоо Тэгээ нөгөө мал энэ тэр яаж малдгийн саадгийн ааруул цагаан хийдгийн гэр бүлээр очиод явбал цэвэр одоо тэр чинь нөгөө Монгол соёл шүү дээ. Тэгээ малчууд орлохдоо. Тийм. Тийм бодлого бас байвал их зүгээр юм болоо тий. За, энд одоо хэдэн цаа байгаа? А, энд дөрвөн цаа байна. Молгоно цаа тэгээд юу нэг таан ороогоо бас унаад явах юм. Ааха. Тэгээд жуулчд маань ирэхээр унаад явна. Тийм, жуулчид бас унаж сонирхно. Ааха. Хагас зэрлэг. Бүтэн зэрлэг амьтан байсныг хагас болгосон. Аа, тийм. Тийм ээ. Хагас болгосон төвөгтэй юм. Төвөгтэй. Өвгөд төгс. Монгол ухаан гэж. Тийм, Монгол ухаан одоо. Монголчууд энэ бай гаршуулан одоо. Гаршуулан. Тийм. Аа. Та цаа буганы юуг нь хэлж өгөөч. Одоо мориор яриул унагадаг соёолон гэдэг тэгээд доороос нь. Өөрийн Янзаг гэж ядаа. За, Янзаг. Янзаг. Тасван гээд хоёр настай байна. Тасван. Аа, Донгор. Донгор. Хуудай. Хуудай. Хоёр өстэй хуудай, гурван өстэй хуудай, дөрвөн өстэй хуудай гэх ингээд дөрвөөс дээш болцоон дээр одоо ингээд том бүдүүн одоо хүм ордон Аа. ийм болчихсон. Одоо цаанд одоо нөгөө үхрээр яриул нөгөө бух гэж байдаг штэ. Аа, байна. Цаа тийм байх уу? Зас тийм үү? Оо, тэр байна, одоо тэр бух нь бол бид нар этэр гэнэ. Этэр. Этэр гэж нэр. Тэр бас бух засахгүй. Аа. Бас одоо нэг этэр олон байж болохгүй, нэг хоёр, нэг айл чинь хоёроос хэд байж болохгүй. Нэг айл айгүй олон одоо төллөл одоо тэрийг яах вэ? Солих юм уу? Өөр. Солино бас ингээд хоорондоо. Аа, хооронд. Хоорондоо бас ингээд. Хуц ухны чи ирэхээр чинь 2 жил болоод цусыг холдуулаад ингээд дараагийн айл руугаа тийм үү? Тэр шиг бас бас л адилхан. Адил. Аа, зөв. Энэ баруун тайгаас чинь одоо энэ ингээд бас холио. Ургаад хошуу мал гэж явдаг. Энэ эвэр нь одоо ингээд үстэй энэ ямар эвэр дээр одоо явж байна? Одоо энэ ясан эвэр дээр явж байгаа. Одоо энэ ясан эвэр чинь ингээд энэ 4 сарын сүүлээр чинь одоо бид өмсч шүү дээ. 4 сарын сүүлээр. 5 сар гэхдээ эцэн зэрэг л одоо эвэр нь одоо ургаж явна. Аа. Тийм хурдан ургадаг. Энэ одоо ингээ унаад буцаад ийм том болтлоо ер нь хэдэн сар зарцуулдаг юм? Одоо ингээд зайвал энэ чинь зайвал 6 сар гэж үзье. 7 сар, 8 сар, 9 сар, 10 сар. Одоо энэ 10 сар, 11 сар, 10 12 1 1 2 3 4 сар гэхдээ энэ тэр одоо энэ эврээ чинь унаж. 11 сарын дотор Тий. унч тийм. Унаж чинь. Хурдан ургах юм байна тий. Хурдан ургана. Хурдан ийм одоо унаад эргээд ийм болно. Цаа буга маань нийтдээ одоо энэ салаа ер нь хэдэн ширхэг байд хамгийн том нь? Одоо хамгийн том зөндөө хамгийн том нь бол хямхгүй 20 гаруй одоо байна. Янз янз цаа болгон янз янз салаалж ургана. Зөв. Олон ч байна, цөөн ч байна. Янз янз салаа ургана. Энэ сайхан цаа буугийн нүүдлийн соёлын. Устаж үгүй битгий л болоосоо да, тийм ээ, ах минь. Харин тий. Баруун зүүн хоёр нийлүүл хэдэн цаг болох вэ? Баруун зүүн тайг нийлүүл чинь одоо 2000 гаруй цаа болно да. 2000 гаруй. Гаруй тий. Цааны баяр одоо сүүлийн үед хийгээд нэг 2 3 дахь жилдээ болж байна уу? Цааны энэ дээр бас уралддаг юм баг. Тэгээ уралдана. Нөгөө бас хурдан цаа гэж байна, бас энэ чинь бас чанцаатай морь шиг. Хурдан цааг нь одоо яаж шинжих вэ? Одоо ерөөсөн одоо тэр мэдэн чадaltaй чанцаатай хурдан нь одоо бас хөл хөнгөн хурдан давхин тэр хөдөөт одоо сайн мэднэ. Мориор яриад одоо хүн уяачгүй ингээл таньдаг шиг цааг бас ингээл хараад таньчих уу? Өө таньчих. Андашгүй. Өө тийм андашгүй бас таньчих. Ямар одоо шинж тэмдэг байх вэ та нэг? Ер нь одоо ингээд одоо тэр гадна тал байдлаа морь шиг таньж. Морь шиг. Тий. Уяж сойж моох уу? Аа уяна. Нэг их биш одоо хурдад бэлдэх. Бэлдэх ямар ч байсан одоо өлсөхгүй, хэт өлсгөхгүй, нэг ангайчихгүй, одоо нэг усанд нэг хатаачихгүй яг л тааруулна. Энэ жил та цаа буугаа уралдуулав нодлоо? Аа энэ хөдөөд уралдаж л байсан манай ач нар. Төрөөсөн үү? Аа бас л тэгээр нэг 2 3 удаг үйсөө. Одоо тэгээд яг цааны баяр болно. Баруун тайгаараа байсан ингээ явлаа цаатай ард түмэнтэй бол цааны баяр болохоор хүмүүс яг сайхан үзэх гэж ирж байна. Тий. Гэхдээ тэр хүмүүс маань бас ярьж байна. Тэр баярт орохын тулд бид нар цаагаа тайгаас буулгана. Тий. Бас л нүүдэл болно. Нүүдэл болно. Зардал орно. Тий. Тэгэхээр тэр хүмүүстээ бас жоохон санхүүгийн дэвлэг өгдөг байвал бүгдөөрөө эвчлэлтэй оролцоо. Оролцоо. Тэгэхгүй бол тэр чинь одоо ингэ чинь нөгөө нэлээ өндөр дээрээс бууж ирнэ, тийм ээ. Тийм хоолоос хүмүүс яг сайхан үзээд ингээд түмнөө ингээд баясгаж. Тийм. Түмэн баяслаа гэхэд нөгөө цаатан ард түмэн тэр цаа буугаа оруулж ирэх гэж нөгөө тэгээ идэж хоолно, арчлах нөгөө хүмүүс маань одоо байр маллалгаа бас тэр цаад бас тэр тийм юм шаардлагатай болно. Тэгээ энэ Монголын одоо бас энэ тайгаас газар явахгүй хүн чинь тэр чинээ нэвтрүүлэг нь харж бас их сонирхолтой чамтай танилцсанаас хойш бас би тэгж баярлдаг чамд. Гурван удаа уулзж байна тий. Сайхан. Баярлалаа танд. За сайн явж гэнэ үү? За сайн явж байна. За сайхан үлдэж гэнэ үү? Аялал сайхан явж гэнэ үү? Хаанаас аялж явна? За Улаанбаатар. Оо сайхан. Монголынхоо хоймор нутагт. Хоймор нутагт сайхан. Тайгын сайхан соёлтой танилцсан юм. Тэгж. Эхэлж байна уу? Эхэлж байна. За. Өсөлтөөс гараад. Оо зөв. Энэ дулаахан байна. За сайн байна уу? Сайн явж байна. За сайхан үйлчилж байна. За сайн явцгаая. Сайхан үйлчилж байна уу? Би тэрнээс За. За сайхан нэвтрүүлэг гараад. За баярлалаа. Та хэдэд таалагдчихвал зөв л юм хийж байгаа юм байна. За сайн байна уу та? Сайхан үйлчилж байна уу? Оо тарган тавлаг. Сайн явж ирж байна уу? Цуврал нэвтрүүлэг яваад байна. За. Эсхий туурт нэвтрүүлэг тойроод яваад байна. Тайгынхаа амьдрал соёл төв. Явах юм байна. Баян онгороо явж байгаа. Монгол тий 80 гаруй сум 12 аймагуудаар нэг 150 анги дээр нэвтрүүлэг ярдлаа да. Гарч ийн. Ер нь 26 он хүртэл ер нь бүгдийг тойрсон зорилго тавиал байна. Энэд бол 100 бол явах юм биш үү тийм ээ. 100 бол одоо явдаггүй байх тийм үү? 100 явахгүй. Машин тэрэг бол явах. Өвдөө жоох одоо таних болов тий. Энэ тайгын одоо хамгийн өндөр настай одоо зүүн тайгын отохын ахлагч гэж явдаг. Энэ тайгын хүмүүс маань одоо хамгийн ахмад хүнээсээ одоо нөгөө тайгынхаа ёс журам гэж бас байдаг. Нас сараад одоо багасаа энд өссөн одоо ийм сайхан ахмад байдаг. Тэгээд одоо цаа буг гэдэг бол одоо ерөөсөө хагас сэрлэг мал тийм ээ. Одоо далайн түвшингээс одоо 1600 өндөрт одоо бид нар гараад ирсэн байж байна. Тийм баг. Тэгээд даралт нь одоо хэд хүртэж байгаа л одоо 200 гаруй та байдаг. 200 гаруй. Ийм өндөр байдаг нөгөө цаа бугынхаа нөгөө сүү мал болон шимтэй ургамал өндөр газар байдаг болохоор бид нар одоо тийм хүрвэл одоо тэгэл тийшээ яваад ийм онцлогтой сайхан тий. За энэ замд нь сайхан аялаарай. Монголоо сайхан тойроорой үзээрэй тий. Сайхан. За баярлалаа тэгээд. За. За тэгээд хол доороос аялагч нар их байна да тийм ээ. Олон хүмүүс сайхан өвөл одоо сайхан аялдаг болжээ манай монголчууд. Монгол хүмүүс чинь гоё аялал хийдэг бас. Тийм байна. Одоо сайхан Монголоо тойроо. За сайн байцгаана уу? За сайн явж гэнэ үү? Аялал сайхан уу? Ажил тавлаг. Сайн сайн байна. Сайхан сайхан үлдсэн. Сайн явцгаа. За сайн байна уу? Сайхан үлдэж байна. Сайн явж байна уу? Улаанбаатараас явна уу? Тэгж гэнэ бид. Аялал нь сайхан. Аялал сайхан, янз сайхан аялаад явж байна. Сайхан газар ирсэн байж тээ Монголын хоймор цаатан ард түмнийхээ соёл түүх үед. Эсгий туурвт нэвтрүүлгээр дорой л явж ирээд. Таныг аяга харж ирсэн, нэвтрүүлэг чинь үзчихсэн. За баярлалаа. Нэвтрүүлэг нь таалагдж байна уу? Оо, таалагдсан Монголынхоо. Яг л натур юм л авч явж штэ. Монголынхаа баруун хойморт ирсэн байж тээ. Далайн түвшингээс 1600 дээр гарч ирсэн байна да. Манай зүүн тайгын Тийм байна. байна. Энэ жил их дулаахан өвөл болж байна тий. Сайхан өвөл байж. Ноднин бол их хүйтэн байлаа тий. Хуурамч байх одоо үүтрэх байх. Энэ л дулаан болохгүй. Ер нь үү? Нэр нь. Энд одоо ер нь бол хамгийн одоо ямар хэцүү цаг нь ямар цаг нь вэ? Улирал нь. Өө, энэ хамгийн хавар 3 4 5 сар маш энд хэцүү. Аа. Тэгээ тас хайл юм. Мм. Тэгээд бас хавар чинь одоо гүйцэд тас хайлахгүй. Ус байна. Хагас хайлаа одоо маш хүнд байдаг. Зун бол одоо машин ирэхгүй те. Өө, зун машин ирэхгүй. Зун бол та нар ч одоо хаагураа зусдаг билээ. Өө, эд нэр одоо энд энэ мод хаагаар энд энэ дээр Тэгээд машин явахгүй бол одоо юугаар ирэх вэ? Мориор уу? Даваад мориор явна. Мм, зөв зөв. Одоо нөгөө 20 дахь сәрдгийн нуруу маань тэнд явж байна шүү дээ. Тэгж үргэлжилсэн байгаа юм. За. За баяртай. Монгол эх орноор сайхан тойрж явсан байна. Аялалд нь амжилт хүсье. Сайхан Сайхан. аялж явдаг болсон одоо энэ сайхан байгаа. За ингээ замдаа гаръя даа. Аа. Гоё машин. Энэ хөдөө ингээ явахаар хөгшчүүд юу гэдэг вэ? Өө яа. Нэг хоёр цоохор машин явлаа л гэдэг. Эсгий туургатай. За төрийн бодлогоор одоо Монгол улсын засгийн газрын ерөнхий боловсролын газар байж байна. Бид нар сургууль цэцэрлэгийн хүүхд Монгол ах байдаг тий. Тий. Тэр тал дээр бас хамтарч байгаа. Аа, хамтран. За хүмүүсүүдийн аж ахуйн газар одоо мал аж ахуй газар тариалан дээр онцгой байдлын ерөнхий газар маань бид нарт бас хамтарч ажиллаж байгаа. Тий. За энэ телевизүүдээр гарч байна одоо. T5, Like TV, Орон нутаг, Хөгжил TV, SBN, TV7, MNC, Eco, Mass TV, Авто TV, нэгдүгээр суваг, Хөвсгөл TV, Таван эрдэнэ ингээд. Энэ олон телевизүүд маань одоо сайхан архивжил одоо авч байна. Үзэгчдэд одоо хүргээд байгаа нь одоо эдгээр маань одоо хэвлэл мэдээллийн тэтгэж байна. За энэ одоо таван богд мотор гэсэн компани хамтар зохион байгуулж. Харин одоо энэ Одоо энэ Жилигээд автомашинаар одоо бид нарт нэг машин гаргаж өгсөн. Энэ компани. Тэгээд Монголыг одоо тойрж байгаа. Аа, тойрч. Тий, тэгээ бензин тасар туслалцааг үзүүлж өв соёлоос авч үлдъя гэдэг таван богд моторс компани хамт олондоо бас талархаж байна. За энэ манай Хөвсгөл аймгийн брэнд байна. Хоймор хүнс гэдэг. Чацаргантай чанамал гэнэ. За энийг өгч байна. Хөвсгөл аймаг чинь хөх сувдын орон. Аа, хөх сувдын орон. Тэгээд сувд одоо яг тэрүүгээрээ сувд гэж нэрлэсэн юм байна лээ. Тэгээд нэрлэсэн. Тий, тийм утгатай гэсэн сайхан. Нэрэнд бас их юм явдаг тий. За танаа одоо энэ тайгад урдаг аясыг одоо жүүс гаргачихсан. Ус буцалгаатай энийг хийгээд хутгаад ууж байна. Уучих юм байна. Тий. За сайхан. За баярлалаа. Ариун сайхан тайгынхын жимс нь ингээд бүтээгдэхүүн болоод ирсэн байна. Үндэсний үйлдвэрлэгч маань. За манай нэвтрүүлгийг бас дэмжин хамтран ажиллаж байгаа байгууллага Эн Эрдэнэ компани маань явж байна. Тэгээд хааяа бас нэг сайхан амттай хоол хийж идээр бас нэг монголчууд бас юм кимчи хийдэг болсон байгаа хэ. Тий. Хол ойрын зочид ихтэй байдаг та хоёр маань бас тийм ээ. Тий. За эдний хамт олноос явж байна. Тэгээд эрүүл их урд нутаа наслаарай гэсэн. За сар шинэ бас төгч байна. Тэгээд манай сувд одоо эднийх хат нэг компани. За энэ одоо ингээд гарын бэлгийн багц болцсон. За эдний хамт олноос явж байна. Гарын бэлэг. Баярлалаа. Ямар гоё юм бэ. За энэ бэлэг нь бол одоо манай Улаанбаатарын Дүнжин гар 175 дугаар павильонд одоо ингээд зарагдаж байгаа шүү гэдгийг бас хотынхондоо бас хэлчихье. Тэгээд. За хүүн ингээд замдаа гарлаа да. За баярлалаа. За сайн яваарай энэ замдаа. Одоо энэ нэвтрүүлгийг чинь харж одоо Монголын ард түмэн одоо сонирхож харахад одоо үнэн амьдралдаа одоо газар дээр явж байгаа чамд одоо ажил чинь амжилт, амьдрал чинь хамгийн сайн сайн хүсье. За баярлалаа. Уулзахын ерөөлөг зөвшөөрье. За баярлалаа. Дахин дахин уулзах сайхан ерөөлөг тавья. Урт насалж удаан жаргаарай. За. Цаатан ард түмнийхээ нүүдлийн соёлыг хайрлан хамгаалж явж үлдсэнд нь бас талархаж явдаг шүү. Энэ бол үнэхээр бахархал юм. Эзэнгүү тайг биш, эзэнтэй тайг юм шүү дээ. Тэгээд эзэд нь одоо та хэд маань шүү дээ ард иргэд маань, тийм ээ. Тийм ээ. Тийм ээ. За, ингээд хүмүүс замдаа гаръя. За, баярлалаа. Энэ замдаа. За, баярлалаа. Энэ замдаа. За, сайн байна уу? Сайн байна уу? Сайхан үлдэж гин үү та? Сайхан, та сайхан үлдэж байна уу? Сайхан үлдэж байна. За, Үүлэн нуран. Аа, ууран. Монголынхоо соёл өвийг бас тээгээл явж байгаа хүмүүс байна шүү дээ сайхан. За, нутаг хаагуур уу? За, зүүн тайг. Зүүн тайгта. Цаа бугынхаа эврээр одоо ингээ сайхан юм орлоо. Ээ. За, энэ юунаас сайхан танилцуулаач та. Түлхүүрний осор байна уу? Түлхүүр осор. Ааха. Энийг одоо ингээд өнгийг яаж оруулах вэ? Холтос. Холдсон. Холдсон чанаад. Тий. Энэ болохоор юу вэ? Хагас орог. Энэ ямар үнэтэй вэ? 20 30. 20 30. Янз янз л. Та хэд маань одоо нөгөө ингээд юмаа зарахдаа одоо энэ аялж ирж байгаа хүмүүстэй л зориолж. Зориол. Энэ сум орон нутг руу, аймаг руу худалдаанд энэ тэр явуулах уу? Явуулах. Эндээ л. Эндээ л. Өвөл одоо жуулчид одоо хэр их байна? А, ирж л байдаг байна. Ирж л байна уу? За. Тайгад одоо тэгээд ингээ дасан зохицсон л хүмүүс байдаг юм байна сайхан. Тий. Бид нар бол тэгээд 2 3 алхам заавал өстэй дээд хүмүүс ч л одоо ирж шүү дээ. Тэгнь. Тэгнь. Цаа буга нь отордоо гарсан уу? Отордоо гарсан. За. Бодолтой 8-нд тэгээ одоо хэр байна одоо энэ? Өө, авч л байдаг байна. За. Эдрийг одоо юун тэр гэртээ одоо ингээ сайхан тавина үү те? Тэгнь. Тайгын сайхан бэлэгдэлтэй амийг сайхан гэртээ ингэж авч тавиул их сайхан. Дүрс зургийг болохоор та ямар багж одоо бас хэрэглэх вэ? Хутгаар хий. Хутгаар ингэж. Нэвтрүүлгийг дэмжин хамтран ажиллаж байгаа Хөвсгөл аймгийн брэнд байна. Хоймор хүнс гэдэг байна. Тэгээд бэлгийн багц байна. Сар шидэгч байна. Цагаан сарын бэлгийг өгчөөд явъя да. За, баярлалаа. Баярлалаа. Ажилд нь амжилт хүсье. Үйлдэл өшөө олон сайхан уран байх болтугай гэсэн. За, та нарын ажилд бас амжилт хүсье. За, сайн байна уу? Сайн байна. За, таны бүтээлүүд одоо ямар бүтээлүүд байна? Толгойн чимэг байна тий. Толгойн чимэг байна. Ааха. За, энэ нь болохоор одоо Цаа буга харайж яваа. Харайж яваа цаа буга. Тайгийн Жуулчид болохтой зүгээр л нэг ингээ цаа маань цаа ингээл ирэхдээ цааныхаа юуг ингэж сурталчилж үзүүлж байгаа гэх. Энийгүүрээ л тэгээд одоо тэгээд гурил будаа амьдралдаа. Аа, тэгээд яах вэ, зүгээр тэр яг авах юмдаа гол нь биш л дээ, зүгээр хүнд сонирхолох юугаа өвлөн хүүхдүүд таас эднэрээ яаж ингэж явбал гоё яа гэхэд. Тэр чинь хамгийн гол юм шүү дээ. Одоо на хадны сүл зураг шиг гоё ингээд нэг сар эртний юм шиг харагдаж байгаа юм сайхан. Айгүй гоё. Энэ энэ тэр бол одоо ингээд модноо хулцсан чанаад өнгөрөөлаад Аа, ингээд сэлдээ модноо хулцсан байгалиасаа буудгаар гаргаад тэгэхээ цааны ивэр болох тэр ийм цагаан энэ ориг нь болохоор ийм цагаан байдаг. Тэгээ модноо холдсон чанаад өнгөр болоод ийм өнгөтэй болоод дээр нь ингээд сийлдэг бай. Ингээд хутгаар ингээд юм одоо ингээд түлхүүрний осоос хүзүүнээ зүүж болох юм гоё. Тий. Хүзүүнээ зөөлт энэ эмэг мэмэг энэ тэр байснаа бүгд нь дууссан байна. Одоо энэ байгаа нэг киска юм л үлдсэн байна. Одоо мөсний баяраар одоо сайхан худалдаа. Одоо тэгэл дахиад ингээд баяжлал хийгээл байд юм л да уг нь. Ингээд тэгээд дуусхаас нь болон. Өшөө тэгээд бэлэгдлээ маа тэгээд баяжуулаад байв. Баяжуулаад яваалаа. Тэгээд. Яа. Сайхан юм хийж байгаа юм байна. За, үүл нь уран байх болтугай. За, баярлалаа. Цаатан ард түмнийхээ энэ соёлын үеийг сайхан тээж яваад та нарт талархаж байна. Аа. Хүйтэнд одоо хүйтэн гэхгүй нүүдлийн соёлоо сайхан хайрлан хамгаалж талархаж байна. За, манай Хөвсгөл аймгийн брэнд хоймор хүнсгээр гарын бэлгээ бас гардуулъя. За, баярлалаа. За, сар шинэ бас нүхсэн. За. За, баярлалаа. Гоё бэлэг байна. За, баярлалаа. Сайхан машиндаа сайхан хийм урлаг амьтныг өлгөөд явж байгаарэ. За, ерөөл Бат. Хорээ хороо. Болонг бол их сайхан өвөл болж байна тийм ээ. Гоё өвөл байна, сайхан. За, нас хэд хүрч байна та? Нас одоо 68 хүрч байна. 68 хүрч байна уу? Даарч байна уу та? Үгүй ээ, гайгүй. Би одоо үсний дээлтэй яваад байдаг. Харин гоё байна, дулаахан. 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 Та хэд маань энд бол дасцсан байд юм байна тийм. Тэгэл үг ээ. За, хэдэн жил урлаж байна та? Өө, ердөө их олон жил урлаж байна. Тайгынхаа бүхэл амьдралыг харуулсан байна. За, одоо цаагаа хөтлөөд хүн явж байна тий. Тийм. Цаана одоо самцаг уулууд болсон. Ачаа гачсан одоо нүүдэл маягаар. Сайхан өөр нэг тийм. Цаанаа нэг буян тогтсон бүр хуучны эд шиг бүр юм сайхан. Янз янзын нэг юм пиавар мавар хуванцар юм авч явахаар ийм сайхан таны хэлдгэр нөө тайгын сайхан юм хямартай амьтны аймаг гэртэй залууд тэр айлын сайхан хямар нь энэ өндөр уул ус шээ сайхан бэлэгшээж хөгжин сайхан дэвжиж явах юм болно доо тийм ээ. Хийлүгээд. За. За энэ одоо хуш модны нөгөө нэг Монгол улсын самар байдаг шүү дээ тийм. Тэрийг манай монголчууд одоо ингээд ийм сайхан хушхан гэдэг ийм сайхан брэнд гаргаад ирсэн. Нөгөө самрыг одоо нөгөө чөмөхгүйгээр ингээд Тийм байна, ямар гоё. Ингээд сайхан гаргаад ирсэн байгаа юм. Тийм байна чөмөх. За хушхан брэнд хамт олноос одоо энэ хуш модны самрын чөмөгийг одоо өгч байна. Энэ. Ингээд сайхан савалцъя гэж. За маш их баярлалаа. За баярлалаа. За тандаа тэгээд урт удаан жаргаарай, урт наслаарай, За маш их баярлалаа. Ёстой их баярлалаа. За манай нэвтрүүлэгтээ дэмжин хамтран ажиллаж байгаа байгууллага Ханш хүнс тэрээт компани бидэнтэй хамт явж байна. Тэгээ тайгын ард түмнийхээ гарын бэлгээс гардуулъя. Ээжийн дуртай эдгэний ногш гинэ. За. Энэ нь аавын дуртай гэнэ. Энэ нь ээжийн дуртай гэнэ. За. За энэ аав ээжийн дуртай эдгэний ногшийг өгч байна. За баярлалаа. Алтан нүдэл аваад явхад бас сайхан авсаар хайж байгаа. За баярлалаа танд. За манай нэвтрүүлэгтээ бас хамтран ажиллаж байгаа Узбек одоо энэ дарсан сармис. За. Дархлаанд аягүй сайн. Одоо эндээс нэг задлаад одоо ингээ хоолтойгоо ичдэг юм сайхан сармис байгаа юм. Узбек. За. Аа бас нэг хоол сайтай идэж байхад бас нэг сармисаас дархлааг сайн авах шүү дээ, тий. За. Узбек сармис нь болохоор хамгийн сайн чанартай сармис байдаг гэж. За. За одоо энэ болохоор дараагүй яг оргиор энэ сайхан байж байна. За хөө. За баярлалаа. Цасны баяр болох уу одоо? Цасны баярт л явна. Энэ одоо ямар үнэтэй вэ? Энэ тал хусаар ингээд ханан дээр хаддаг байх. Аа хосоороо. Аа. Оо зөв зөв. Тэгээ гадна улсад нэмтэй өгнө өгнө. Өө зөв зөв. За ингээд бас хус Дархтын оторч одоо бөө мөрөг дээр сайхан өлгийн нутаг бөөлж байгаа одоо сайхан дүрсийг гаргасан байна. Урцаа оруулсан байна. Цаа бугынхаа нүүдлийг оруулсан байна. Энэ хосоороо ингээд ямар үнэтэй байх вэ? Энэ 400. Одоо та хэдтэй ингээд хүмүүс хот мотоос захиалж идэр авах уу? Үгүй ирсэн хүн л үзэлтэй. Ирсэн хүмүүстэй л авах уу тий? Ирсэн. Байгаа. Дотроо одоо олон ширхэгтэй, 10 ширхэгтэй ус услаад ингээд буудаг. Одоо танай энэ сайхан тайгад ургадаг анис маань бүтээгдэхүүн болж ирсэн байна. За энэ буураад өгье. За баярлалаа. За энэ одоо гишүүнэгний чанамал байна гэж. За. За маш их баярлалаа. За баярлалаа. За баяртай. За баярлалаа. Цаатан ард түмнийхээ өв соёлыг тээж явж байгаа. Энэ олон сайхан Цагаараа бэлэг барьчихъя. За баярлалаа. Тэгээд. Цаагаараа Үүдэн нуран байх болтугай, үүсэн дэлгэрч явах болтугай. Ерөөл бас. Цаатан ард түмнийхээ өв соёлыг өвийг тээж яваа. Энэ сайхан та бүгддээ бас талархаж байна. Тэгээд. За. За баярлалаа. За энэ одоо сайн явцгаарай. За сайн сууж байгаарай. За одоо даарчлаа дөө та хэд маань.